За. Чи ингээ ор доо. Би ингээ явъя даа. Хөөе. Ха. Чи манайд ороод гарах юм уу? Манайд хүн байхгүй шүү дээ. I said, ooh, come on, baby, turn the lights on. Нөгөө хаалгаа түлхүүрээр онгойлгохгүй юм уу? Үгүй, надад түлхүүр байхгүй шүү. Өө. Үй. Ха? Манайх ухаалаг цоожтой. I said, ooh. Юу, чи өлсөж гин үү? Өлсөж байна. Хоол идмээр байна уу? Идье л та. Би уг нь чамд гоё хоол хийж өгмөр л юм л да. Аа. Даанч би хоол хийж чаддаггүй байхгүй юу? Аа. Хөөе. Аа. Гэхдээ манайд Талын Монголын сүүтэй цайтай борцтой цувин, сүүтэй цайтай борцтой будаатай уураг, борцтой банштай хийцтэй цай хүртэл байгаа шүү. Хөөх. Би чинь талын Монголыг борцтой шөлөөр л мэддэг байсан чинь ийм олон төрөлтэй болчихсон юм уу? Хаан ч аваад явах боломжтой олон улсын стандартын дагуу үйлдвэрлэсэн 100% бэлчээрийн хүрээ махан борцтой хамгийн гоё нь хийхэд маш амархан 10 минутанд бэлэн болно. I said, ooh. За, хоолоо дээрээ. Аа, за баярлалаа. Гоё харагдчих. Сайхан хооллоорой. За. Борцтой цувин гоё юм а тий. Ой, үзмээ. Би чамд сайн шүү дээ. Йоо, би ч гэсэн чамд сайн шүү. Яа. Ямар хөөрхөн хөөрхөн юм ярьдаг хүүхдүүд сонсоод исэн чи. Хөш цувин хийсэн юм үзмээ. Юу, би юу ч хийж чадчихэ тий. Юу, энэ нөгөө нэг талын Монголын сүүтэй цайтай борцтой цувин шинэ төрөл нь байхгүй юу? Оо тийм али би амсъя л та. Йоо хөш маань амсч л та энэ ч одоо. Яас сүртэй. Ямар гоё юм. Энэ хэн бэ? Йоо, энэ нөгөө нэг манай найз залуу. Өө. Хөөй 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 хөөй. Байсан. Одоо байхгүй. I said, ooh. Оо, байж гараа. Чи тэг яагаад X-тэй хамт амьдарч байгаа юм? Вэ хөшөө. Маань энэ хажуу өрөөгийн түрээсэлдэг байхгүй юу? I said, ooh.